За сая бас далд эдийн засгийн асуудал ярьлаа. Тэгэхээр далд эдийн засгийг ил болгоход нэмэгдсэн өртгий албан татварын 10%, 2% буцаалт, дээрэс нь одоо суглаа маш том одоо юу гэдгийг шинжлэл өөрчлөлт дэвшлиг авчирсан. Монголын эдийн засгийн хэмжээ томорсон, далд эдийн засгийн бас ил болсон. Одоо 2% буцаалт хэвээрээ дээрэс нь суглааг олж байгаа. Суглаа бас тодорхой хэмжээ хөшөөрөг байсан. Өөрөөр хэлэх юм бол нөөтийн баримттай худалдаа авалт их нөөттэй үйлчлэгээ авах. Энэ чиглэлээр далд эдийн засаг ил болоход бас хөшөөрөг болдог байсан. Одоо ингээд нөөт суглааг олчихж байгаа. Суглааг олцоод нэг 2% маань бас хөшөөрөг болж чадж байгаа нөхөр бас үндсэндээ хөшөөрөг одоо бас бага болоод байгаа. Тийм болохоор бол нөөтийн буцаалтыг нэг 4% болгоцсон болвол ялангуяа одоо эдийн засгийн хүндрэлтэй хямралтай үед далд эдийн засаг маань ил болоход эдийн засаг маань томорход тодорхой хэмжээний хөшөөрөг нэг талаасаа за нөгөө талаасаа бол ард иргэдтэй бас санхүүгийн бас тодорхой дэмжлэг нь хямралтай хүндрэлтэй үед болох байсан баг. Тэгэхээр энэ талаас нь бас харж бас төсвийн байнгын хоорондоо ярьж болсонгүй юу? Энэ талаар одоо бас тодорхой ямар бодлого бас цаашаа гарах ёстой вэ? Бид нар энэ дээр нэг хариултаа авъя. За хоёрдугаарт нь энэ эдийн засгийн хямралтай үнийн өсөлттэй энэ үед бас орлогоор зарлагаа нөхөд амьдрахад ялангуяа одоо бага орлоготой иргэд мань хүнд хэцүү байгаа. Ялангуяа одоо төрийн үйлчлэгээний албаа гэж нэг 4-500 мөнгөний цалинтай төрийн захиргааны одоо анхан шатны нэгж дээр ажиллаж байгаа нэгжээ одоо анхан шатны нэгжээ одоо төрийн захиргааны албаа гэж нар Т1-с одоо 1-с 5-ын маш бага цалинтай. Энийг бол нэмэгдүүлэе гэж бас орж ирсэн. Гэхдээ хангалттай хэмжээнд бас нэмэгдэхгүй юм шиг болоод байгаа. Энэ тал дээр энэ хэр зэрэг нэмэгдэхэр болсон бэ? Төрийн үйлчлэгээний албаа гэж бага цалинтай. Төрийн захиргааны одоо албаа гэж анхан шатны нэгж дээр ажиллаж байгаа хүмүүсийн цалин одоо хэд болохоор болж байна вэ? Энэ төсвийн тодтол батлагдсанараа өөрөөр хэлэх юм бол бага орлоготой иргэдэд бид нэр дэмжих. За мэдээж дээрээ бол бүсээ чангалах бүсээ дээрээсээ бол зарлаа танах одоо энэ бүсээ чангалах бодлогоо дэмжиж байгаа. Ингэж одоо бас бага орлоготой иргэдэд анхаармаар байгаа маа. Тэгэхгүй бол орлогоороо зарлагаа нөхч хурц хөрхөө болцсон урд хормогоороо хой хормогоо нөхдөг байсан бол одоо нөхч чадхаа болчиход байгаа. Орлого нь ч нэмэгддгөө зардал нэмэгдэд байдаг. Энийг нэг хариулж өгөөч. За дараагийн нэг асуулт. Сая яригдж байна тэр баруун бүсийн цахилгаан дамжуулах сүлжээ энэ одоо цахилгаан дамжуулах сүлжээ диспетчер үндэсний төвгөөд энэ цахилгаантай холбоотой төрийн өмч компаниудаас хувьчлах нь зөв юм уу? Энийг одоо цаашд яаж засах юм бэ? Баруун бүсийн цахилгаан дамжуулах сүлжээний цааталт одоо Эрдэнэ өрөнгийн усан цахилгаан станц, Дөргийн усан цахилгаан станц харьяалагдаад давхар одоо юу гэдгийг тодорхой өнд хувьчлагдана гэд явчих юм биш байгаа. Арай ийм зүйл хийгдэхгүй байх гэж бодож байгаа. Наан харагдахтай баруун бүсийн цахилгаан дамжуулах сүлжээг харагддаг цаана одоо Эрдэнэ өрөнгийн станц Дөргийн усан цахилгаан станц хөвшлөгчихгүй үстэ. Тодорхой байна. Ер нь одоо стратегийн ач холбогдлын салбарууд бид нэр цахилгаан, дулаан, ус харилцан холбоо, үндэсний олон нийтийн арай дээр телевизгээд энэ одоо стратегийн онц чухал бүхий Монгол улсын төрийн одоо онц чухал объектуудыг бид нэр хөвшлөх хэрэгсгүй. Ийм бодлогоор явж ирсэн өмнө. А гэтэл одоо энэ бодлого маань өвдөгдөд ингээд ямар нэгэн байдлаар одоо өвдөгдөн цахилгаанаас хоёрын хөвчлээс гадна дотны хөрөнгө оруулалт хараат болчтдаг, дулаанаас хараат болчтдаг, уснаас хараат болчтдаг. Ийм одоо эрсдэл бий болох юм биш үст. Хэдийгээр одоо 34 хүртэл хов гэж байгаа ч гэсэн цааталт нь ямар нэгэн байдлаар нөлөөлөд явдаг бол жишгүүд байдаг. Бид нар өнөөдөр Оросын улсаас эрчим хүчний хараат, бензин шатхууны хувьд хараат ямар хүнд байгаа вэ? А гэтэл одоо дотоодоо дахиад одоо нэг хоёрын хөвчлээс эрчим хүч тог цахилгааны хувьд хараат болчих юм бол хамааралтай болчих бол маш том эрсдэл бий болно. Ийм бодлого яваад байгаа юм биш үстэ. Энийг одоо 50 мөх сайдын хариулж өгөөч. Шүмжүүр л батар гişөө. Төсвийн байнгын хоорондоо хариулна. За, нөөтийн буцаа олголтыг нэмэгдүүлэх тухай одоо төсвийн байнгын хоорон дээр ирнэ яригдсан уу гэж эн талаар нэлээд ярьцгаасан. Ер нь өргөн хүрээнд дотор бид нар болон одоо засгийн газартаа бас энэ чиглэлээр нэлээд ярьцгаасан. Тэгээ яг өнөөдөр бол хараа нийтдээ нүүби нэг 193 орн байдаг юм бил. Үүнээс 166 нь нөөттэй. Монгол бол 10% нөөт аваад 2% нь буцааж олгодож байгаа гэдэг ч үндсэндээ 8% нөөт гэдэг бол дэлхий дээр байгаа энэ 166 орнтой баг хувь хэмжээтэй орны тоонд орогддог. Нэг. Тэгэхээр яг
өнөөгийн нөхцөл байдал хоёр хил мэн хаалттай урталтай бол коронавитой холбоотойгоор арталтай дайнтай холбоотойгоор хоёр хил мэн үндсэндээ бараг хаалттай байгаа шүү дээ. Ийм үед Монгол улсынхаа бас энэ эдийн засгийн чадвах боломжийг бид нэр сулруулж алдамгүй байгаа юм. Тухайлбал энэ нэг Шри-Ланк гэд улс байж байгаа. Сая дефолт болсон улс. Тэр яасан бэ гэхээр нөөтийнхээ албан татврыг 14-өөс 14% байсан нөөтийнхээ татврыг 6 пунктээр буулгаад 8 болгосон. За үүний хажуугаар коронавитой холбоотойгоор одоо нийгэм зориулсан, ард иргэдэд зориулсан олон арга хэмжээг санхүүжүүлээд үндсэндээ сая арталт нь гарахгүй байсараад дампуураад дефолта зарлцсан байж байгаа. Ийм нөхцөл байдал, хүнд нөхцөл байдалд одоо бүгдээрээ хүн бүхний л одоо оролцсон энэ дэр хэрэгтэй байгаа юм. Яг нь Солонгос, Азийн дэлхийн санхүүгийн эдийн засгийн хямрал, Азийн хямрал гээд ямиг бөгжөө тайлал өвчсөн гэж яригддаг. Гэхдээ бид нар энэ улсын орлогынхоо одоо төсвийн орлогынхоо гол суурь болсон зүйлдэ хамаагүй одоо хөндмөөгүй байгаамаа. Энэ байр суурийг бид нар барьж явахгүй бол дараа нь бүр илүү хүнд байдал руу алхах ийм эрсдэлтэй. Тэм учраас би энэ нүтиг бол суурьтай холбоотойгоор огт хөндөж болохгүй гэдэг ийм л байр суурьтай байна. Энэ бол ер нь цаашдаа ч үнийгэ барьж явахгүй бол яхаараа одоо ийм хүнд нөхцөл байдалд ганцхан энэ оюу эрдний засгийн газрыг та нар бүгдийг бидний өмнөөс шийд гэж одоо хэлж хайж чадхад өөртөө ч гэсэн бид нэр оролцоод энэ зарим асуудлуудын шийдэд хамтраад явах юмнууд зөндөл байгаа. Ийм хүнд байдал зөвхөн одоо юу гэдэг жавхлан гэж энэ ажлаа хий. Чийл сайжруулсан шүү. Бид нэр яг чамаа гараа суучих гэж хандж боломгүй байгаа. Тэм учраас нөт дээр бол бүгдээрээ төлөөд явсан дээр бах уу. Ер нь тэгээд энэ дээр буцаа олголтыг янз бүрийн хэлбрээр одоо популизм болгож хувирах шаардлагагүй гэж үзэж байгаа. За суглаг бол засгийн газар хүчингүй болгоцсон байна лээ. Уг нь нөөтийнхөө тогтолцоог сайжруулж яхад хэрэгтэй зүйл. Гэхдээ нөгөө нийгмийн хувьд одоо шударга ус байна. Нэг хүн азтан болдог, бусд нь бүгд одоо азтан бус болдог. Энэ нь бас муухай харагдаад байгаа учраас одоо болигээд болсон юм шиг байна лээ. Энд суглаа бол 19 тэрбум төгрөг. Нөөтийн 1 хувьцэндээ 180 тэрбум төгрөг байдаг. 180 тэрбум төгрөг нэг хуваар болгохтол 180 тэрбум төгрөг. Ний асуудал бол цаана шийдэгдэх явж байгаа учраас нөөтөр оролдомгүй байгаа гэдгийг бас хэлээ. За төрийн үйлчлэгээний албан хаагчдаар бол бямцагтгшүүн бол удаа дараа бас энэ эргэж хэвэнт нь оруулах талаар яригчээсэн. Тэгээд энэ засгийн газар бол хуучин байжсэн хэлбрээр нь эргэж сэргээсэн. Харин дотор байгаа сүлжээгээ 6 шаталтай байсныг бол 3 болгоод өөрчлөгдсөн байлаа. Ингиж өөрчлөгдөв. Одоогоор авч байгаа хүний хин нэгэн хүний одоо авч байгаа санхүүгийн байдал дордохгүй байдлаар нөхцөл байдлаа хангасан байгаа бох уу гэж бодож байгаа. Тэргээ тууштай хэрэгжүүлэх байхаа гэж бодож байна. За Батууны Мөгийн Батэрд нэг шүү. Аа за. Финес. А? За юу шаарын зүйл ясаад 22 Бямцагт гүшүүний асуултанд хариулъя. За энэ удаагийн төсвийн тооцоолоор зөвхөн ТУ түүгийн үйлчилгээний одоо үйлчилгээний албан хаагчдын хувьд цалингийн хэмжээ нь яригдж байгаа. За энэ дотор бол цалингийн нэмэгдэл гэхээсээ илүүтэй цалингийн энэ шатлалны өөрчлөлтийг бид нэр оруулж ирж байгаа. Түүгийн 43 мянган одоо ажилтан байгаа. 12 зэрэглэлээр 5 шатлалаар одоо цалингийн интервал нь байгаа шүү дээ тий. Тэгээд бусад одоо төв бол бусад салбарын төв нэг шатлалтаа болцсон. Тэгээд үүнтэй адилтгаад энэ эрүүл мэндийн салбараас бусад төрийн үйлчилгээний байгууллага болон төрийн одоо энэ үйлчилгээний албан хаагчдын 5 дугаар шатлалаар цалингийн дээшээг татж байгаа гэсэн үг. Ингэснээр одоо баг цалинтай нь ахиу нэмэгдээд за яг 5 дээрээ байгаа хүмүүс бол нэмэгдэл байхгүй гэсэн үг. Яг хിവэрэ байгаа. Ягаад нэг шатлалтаа болгож ийнвэ гэхээр олон жилийн нэмэгдэл болоод бусад урамшууллууд нугасаа олгогддог учраас жилийн нэмэгдэл нь бол тусдаа явчна. А үндсэн суурь одоо цалин нь бол нэг адил байх ёстой гэдэг ийм зарчмыг оруулж ирж байгаа. Нийтдээ бол энэ 44 мянган түүгийн ажилтнуудын цалингийн нэмэгдэлд
34 тэрбум төгрөг одоо тооцоолж оруулсан байна. За түүгийн нэгдүгээр шатлал дээр байгаа 13 мянган ажилтан байна. За эдгээрийн цалин бол 11 орчим хувиар бол нэмэгдэнэ. Хоёрдугаар шатлал дээр 8.2 мянган хүн байна. Ойролцоо бас нэг 10-11% нэмэгдэнэ. За гурав дээр 5.9 мянган одоо түүгийн үйлчилгээний ажилтнууд байна. 9.7% нэмэгдэнэ. За дөрөв дээр бол 5.2 мянган хүн байдаг. Ойролцоо нэг 5 орчим хувиар нэмэгдэх ийм тооцоололтой оруулж ирж байгаа. За цаашид төрийн захиргааны албан хаагчдын хувьд бол бас орон нутагт энэ удаагийн нэмэгдлэр бол оруулаагүй. Бид одоо удахгүй төсвийн хүрээний мэдээллийг бол ярилцах байгаа. Ирэх оны буюу 23 оны 1 сарын 1-ээс яг адилхан одоо нэг шатлалт тогтолцоонд оруулах. За ТЦ ангиллуудыг бас 15 ангилал байдаг. Үүнийг бас одоо 10 ангилал дотор багтаах гих мэдчлэн одоо бодлогоодыг оруулж ирж нийгмсэн одоо ангилал зэрэглэлээ шинчилээд явна. Төрийн албын зөвлөлтөд хамтарч ажиллаж байгаа өндөр. За том бэгсаа 44. Ямцогт гүшүүний асуултанд хариулъя. 34 хүртэл хувийн нээлттэйгээр нийт тодалдах компанийн захиалтанд орсон Алтай Улиастай эрчим хүчний систем, Баруун Бүсийн эрчим хүчний системд системийн өмчлөлд таны төрөний асуудаг за бүс нутгийн дамжуулах сүлжээ их усрууд орсон байгаа. Та нэр зохиож асуулаа. Эрдэнбүрэнгийн усан цэглэх станцын хувьд бол баригдаагүй учраас тодорхой юм алга. А одоо ажиллаж байгаа Таашир, Дөргөн, Богдын гол, Гуйлан, Хөнгөн голын усан цэглэх станцууд бол 34 хүртэл хувь нь хөвшлөгдөхөөр болж байгаа гэж ойлгож байна. За, сандгийн бямцэл шин тодруулжсан. Эрчим хүчээ хөвчлөн гэдэг, дулаанаа хөвчлөн гэдэг, энэ төмөр зам, авт замаа хөвчлөн гэдэг бол маш буруу. Энэ чинь стратеги ачлах үүрэгтэй салбар шүү, харилцаа холбоо, мэдээлэл. Аа тэгэхээр энэ дээр одоо бид нар бас жоохон бодлогын алдаа гаргаж болохгүй байхаа. Одоо дөрөвний усан цахилгаан станцыг баруун бүсийг хөвчлөний заатал дөрөвний усан цахилгаан станцын тодорхой хөвчлөгдөх юм бол тайшир хөвчлөгдөх юм бол энэ чинь тэгээд эс тэр бүс нутагт эрчим хүчний үн тариф өснө л гэсэн үг шүү дээ. А хин нэгний хараат болно гэсэн үг шүү дээ. Бид нэ одоо яаж гадны хараатаас болох уу гэдэг дотооддоо дахиад нөгөө баруун яамнаас гараад чоны яамд орно гэдэгтэй адилхан дахиад өөр хараат болчих гээд байна шүү дээ. Тэгээ энэ одоо бодлогын алдааг бид нэ засах хэрэгтэй байна. Энэ эдийн засгийн байнгын орон дээр юм уу төсвийн байнгын орон дээр яригдаагүй юу? Энийг одоо бид нэ яаж авч үлдэх хэрэгтэй хөвчлөхгүй гээд. Ямар гарц гаргалгаа байх юм бол хөрлөө та дараа. Салах хэрэгтэй байна нэг. За чимдийн үрлөө төрсө. Төсвийн байнгын орон дээр хөрвүүлнэ. За төсвийн байнгын орон дээр эдийн засгийн байнгын орон санал дүнэлт ирсэн. Эдийн засгийн байнгын ороноос бол одоо эрчим хүчний компаниудыг тэр хувьчлалтай холбоотой заалтуудыг бүгдийг хасъя гэдэг ийм дэмжигдсэн санал орж ирсэн. За төсвийн байнгын орон дээр энэ сандыг нөгөн төсвийн байнгын ороноос гарсан ажлын хэсэг бол дэмжсэн. А яг төсвийн байнгын орон дээр санал хураахад бол энэ санал одоо унсан гэдгийг би бол хэлмээр байна. Гэхдээ төсвийн байнгын орон дээр ийм зүйл яригдсан гэдгийг би онцолж хэлмээр байна. За одоо ингээд баруун бүсийн эрчим хүчний систем гээд хувьчлана гэдээ ингээд заагаад өгсөн. Энэ дотор чинь их үсэр нь байгаа юм. Дамжуулах нь байгаа юм. Түгээх нь байгаа юм. Тэгэхээр энэ үүнийгээ бас хуульд тарж байгаа нийцүүлээд алиг нь одоо 34 хүртэл 10% хувьчлахын алийн тэг өөр хувьчлахын гэдэг ийм зүйлээ сайн бодож шийдвэр гаргаараа л гэдэг зүгэлийг хэлсэн. За Бадман юм Батэр нэг шүү. За баярлаа. За би нэг асуудал энэ химэлтийн хуультай холбоотой